Тэгэхээр нийгэмд маань өнөөдөр энэ олон мянган гэр бүлүүд нэг харахад бүгдээрээ сайхан амьдарч байгаа юм шиг харагддаг. Энэ бол одоо зүгээр л харагдах төдий зүйл байгаа. Үнэн хэрэгтээрээ манай Монголд байгаа сүүлийн 20 жил одоо гэр бүлийн асуудал үнэхээр хүнд болсон. Үргэлж яана гэдэг асуудалтай байгаа. Үргэлж одоо яах вэ? Яана гэсэн бүрэн дүрэн итгэл, бүрэн дүрэн өөрийгөө хандаа зориулсан ийм хайрцаа ховор байгаа гэдэгтээ санал нийлэх баха. Тий. Гэр бүлээс гадуурх гэр бүлийн харилцаа маш өргөн дэлгэр байгаа. Бага насны насан туршигийн охтууд билгийн харилцаанд маш ихт орж байгаа. Тэ мэ? Тэгээ дөр хүүхдээ одоо мөчилж алгаа буурт хийх асуудал байгаа. Тэг гэр бүл болсон хосууд биевиндээ хүлээцтэй хүлцэнгүй байхгүй. Биевинээ одоо дарамтлагдаг сэтгэл санааны гүн хямралд орулдаг. Энэ байдал бол байгаа. Тэ. Ам хэл зүрхгүй нэг ч гэр бүл байхгүй байх. Гэтэл бидний мэддэг өвөгдөөс бидний аав ээж тэр социализм гэж яриад байгаа тэр үед гэр бүлийн харилцаа үүсгэсэн хүмүүсүүд өнөөдөр бидэнд үлгэр дүүрэл болохоос амаа зүрхгүй, үгээ зүрхгүй, бодлоо зүрхгүй, үйл хөдөлгөөнөө зүрхгүй, бодол өгүүлдлээ нэг болгож үнэхэрийн сайхан аз жаргал амар тайван диважинд хүрсэн байгаа. Тэр энэ диважинд амьд өөрийн амьдралж амьдарч байгаа орчин нөхцөлийг диважинд яаж хүргэх вүлээ? Бидний амьдарч байгаа орчин өнөөдөр диважинд төдийлөн хүрч чадахгүй байгаа. Бид тамд амьдарч байгаа юм шиг заримдаа бодогддог. А гэвч үргэлж тамд байгаа юм шиг байхгүй. Бид бас диважинд байгаа юм шиг байдаг. Тэгэхээр бид өнөөдөр бодит амьдарч байгаа энэ орчин нөхцлөө яавал их таатай сайхан зугаатай болох вүлээ гэдэг дээр. Тий, 10 жил амьдарч байгаа гэдэг 10 жил өршөөсөн байна. Энийг хэн гэр бүлийн харилцааг хинч дэмждэг үү? 20 жил амьдрлаа гэдэг 20 жил өөчлөлтсөн байдаг. Тий. Энэ өөчлөлтсөн одоо хүний нүдэнд харагдахгүй энэ их үйлдэлийг хинч үнэлж дүгнээгүй байдаг. 30 жил амьдрсан хосууд тэг 30 жил өршөөж өөчлөж нэг хүн болохын төлөө зорьсон байдаг. Тэг энэ нэг хүн болсонны төлөө зорихт нь бид алтан тулга гардуулж өгье. 20 жил амьдрсан бүх хосуудад бид мөнгөн тулга гардуулж өгье. 10 жил амьдарч байгаа эдэр залуу хосуудад бид хүрэл тулга гардуулж өгье. Энийг зөвхөн судлаач хүмүүс хийдэг. Энийг төр засаг хийхгүй. Энэ сэтгэлийн асуудал, энэ дотоод асуудал учраас энийг судлаач хүмүүс хийж төр засагтаарэ хүч хөрөхгүй гар хөрөхгүй байгаа ажилд нь бид туслах хүсэлцээ зориг байгаа. Тэр энэ асуудал дээр хүний нүдэнд өртөхгүй энгийн игэл юм шиг асуудлыг бид шийдэж өхийг үнэхээр хүсэж байгаа. Тэ мэд 29,000 хосууд бүгд хурмын ордонд орч чадчихэнийг үл өнөөдөр үгүй ээ. Бүтэн жил 1,000 хүн л хурмын ордонд орох боломж нээлттэй байгаа. Тэгээ энэ байдал дээр бид туслах зорилгоор энэ намрын урт урт саруудад, намрын энэ сайхан өдрүүдэд бид хурмын ёслыг хосуудтаа нээлттэй болгож өгчээ. Бид хувцсыг цорын ганц зөвхөн таны төлөө бүтээгдсэн хувцсыг нээлттэйгээр та бүхэнд санал болгож байна. Хагсан өдөр болгон та бүхэн энэ нууц тавчин ресторан дээрж үдшийг сайхан өнгөрөх боломж олгож өгч байна. Бид үргэлж та бүхэнтэй байна. Бид үргэлж энд бид лекцээ явуулах болно. Бид үргэлж тэр хүмүүсийн амьдралд тэр нарийн нандин мэдрэмжийг яаж сайжруулах, мэдрэмжийг яаж улам бүр хөгжөөж өгөх үү? Энэ асуудал дээр та бүхэн туслахад бэлэн байна. Тэ биз? Тэр 10 сарын 1-ний өдөр хийх лекц түүнээс хойш хагсаа өдөр болгон нууц товчон дээр цуглах энэ цуглалтанд манай энэ өсвөр үеийн залуу үеийн хүмүүс ажлаа жаахан хойш нь тавиад өөртөө 3 цагийг зориулаарай гэж. Тэгээ энэ бол үнэлгшгүй таны амьдралд сайхан аз жаргалыг авчирна. Хүн хорвоо ертөнцид хоосон ирсэн, хоосон буцдаг. Тэгээ хүмүүс яхаараа эд баялаг гадаа зүйлд их ач холбогдол өгөөд байна вэ? Тэг яг дотоод тэр сайхан мөн чанар, тэр ариусах сайхан чанартаа услах цэцэг, тэр тордох тордлогоо хийхгүй байна вэ? Энэ бүх асуудал дээр бидний амьдралын нийгмийн хөгжил үндсээрээ тогтж идэг гэдгийг бид мэддэг. Тийм учраас таны амьдралын сайхан байх мухаа байх асуудал таны толгойд байгаа. Таны үг ярианд байгаа. Таны хийж байгаа хөдөлгөөнд байгаа. Та энийгэ тодруулж авахыг хүсвэл нааша манайхыг зорих хэрэгтэй. Ингээд хосуудтаа би төгсгөлд нь сайхан ерөөл хийж өгье. Тийм биз? Бурханаас заягдсан
үчирлийн бэлэгдэл, буян заяаны ундрагын манлаа, хорол тоонтын амьд багнууд, хослон амьдрахын арга бэлэг. Та бүхний минь амьдрал тал шиг тансаг болоосоо, та бүхний минь амьдрал хангаа шиг баян байтугай гэж энэ өрөөлийг хэлээ. Энийг монгол хэлээр ярьдаг бидний өвөг дээдс хэлдэг. Тэгэхээр бид даяарчсан энэ нийгэмд бүгдээрээ монгол гэдэг нэрээр гоёх хэрэгтэй. Монголын үндэсний баялаг гэдэг өөрсдөөрөө бахархах хэрэгтэй. Энэ цаг мөчөөс эхлээд өөрийгөө өөрчлөх их сургуульд орохыг урайлан дуудаж байна.